За, сайн байцгаана уу? За за, сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдрийн бичлэг хэдүүлээ. За за, тугай. За, өнөөдрийн бичлэг хэдүүлээ. Тэ чипс тестлэх болно. За, тэгээд let's go. За, хин чипс алийг сонгох вэ? Яг хамгийн жижигнээс эхлэх юм уу? За, тэгээ тэгээ. За за. За, хамгийн ихний чипс Cheetos. За. Баян нэг YouTube-ыг үзэж байгаа юм шиг санагдаж байна. Оноо гэж тэ. Оноо. Тий. Заавал өгөх ёстой. Байж юм аа. Идэх болоогүй шүү дээ. Яаж уурлаг зэг идэхгүй. Үгүй, болоогүй. За. Шо. А, ер нь бол дажгүй маань. Зайлаа. Инх юм аа шин. Наач ямарсан төмс шиг юм. Төмс шиг хэлбэртэй юм. Юм барны чипс юу? А, усуяа ой. Усуй. Йоо. А, за за за, би явчих юм. За за. За ой. Тэлмжэн бүх хүүхдээс бийсдэг юм. За, тэр ер нь бол үнэн шүү. Зодлтой хатав. Дугаа тэрийг хэлээд явах. За, ингээд энэ гурван усны нэг нь крантны ус, Той цагаа ингэ чи. нэг нь крантны ус, тэгээд нөгөөх нь яг шүүлтүрний ус байгаа шүү. Яа. За, кетчуптэй Cheetos. За за, кетчуп. Кетчуп тийм. Кетчуп хийж штэ. За, Барны. Надад бол наа чи нэг гоё биш ээ. Наа чи 10-аас 95 юм уу? За, над миний хувьд болохоор 10-аас 6. За, ойлт би. 10-аас 3 шүү дээ. Энэ барны Яа, юм байна. Чи тас кетчуптэй бол юу юм? Барны. За, дараагийн Дараагийн юм байна. За, амт чипс гинэ. Би barbecue chips, fresh potato, цэвэрлэн гинэ. Аа. Энэ миний гар орчлоо. Малиг тэлмэн зам. Тийм. Энийг чи би гоо айгуу идэж иддэг байсан шүү. За, Багтаа юм. би бол энийг бол нэг цагаан сараар Чи леси вершн хоёр нь баггүй юу? Өөрөөс лэш шиг амт юм. Монгол мөртлөө. Шаарэ. Хэлвэж та. Амт гэж янз юм байна шүү. Наач бол яг хуу түрүүний Cheetos дайжгүй юм. Наа тийм. Энэ хамаагүй дээрнэхгүй. Тийм үү? Cheetos бол жалга юм Тэс байна. маань энд 10-аас 8 он өгдөг. За, тэлмэн буруу. Идэх хөө. Мм. За, чи бусдын нараатай. Яг үндэ идэс сайн чипс олтон төхөө. Би бол 10-аас 7 өглөө. За, гоё. За, энэ юу н 6 өглөө. Бусдууд нь хамаагүй гоё шүү дээ. За за за. За, одоо шүү дээ. Энийг дурчидсан. Хүүний. Үүний Хүүнийг нэ. наас нэг юу хийсэн гэсэн. Crispy fried chicken Наач flavor. нөө MFTV-г онхоо шах рекламд шүү дээ. Мэдгүй. Зөвчтэй. Хүүнийг мэдгүй. Дотор ямар жоох юм бэ? За, идэх шүү. Дотор харин аягүй жоохон юм байна. Юм амтж гин үү? Нэг хинтээ нэг жоохон идэв гоё гэсэн. Шүүлтэр Өө, нэг гоё ямар ч нэг юм гоё амт алгаа. Тэгээд би энийг хамгийн гоё нэг гэж үзсэн шүү дээ. Амар дажгаар үзсэн шүү дээ. Би Энэ бол чи шал тэнгэл юм байна тий. Таач баг тэр юу шиг юм бэ? Тэр чи биш юу лээ тэр чи. Тэс би энд 10-аас 6 он өгөх юм байна. За, Нэг гоё 10-аас Би дөрвийг өглөө. Чи яа чамаа юм бэ? Унтаа тавыг өчөө. Бүрөө. Мм. Аа за. за. Цааш хашаа. За, би атус. Тэр тэр тавтыг шаа идэх үү? Тав тав. Таавтыг задлцгаая бөндөө. За, чи өөр нэг нэг ч задлах юм аа. Би юу? Би сая сайн юм да. Тэгсэн үү? Одоо энэ карантинаас очлаа. Чи нэрээс карантинаас иж гисэн. Хоёр нь зүрээс нэг нь каранч. Намайг ингэ ялгуулж байгаа юм тий. Би ингэ хар. Найсны Хоёр цагаан цаад. За. Энэ ер нь бол гоё харагдчих шүү. Энэ нь өөв старт адилхан юм хэлбэр. Мм. Энэ жоохон өнгө муутай л чипс санагдав. Ямар гоё барьцтай хатуу чипс. Аль гоё гоё барьцтай юм л тийм. Жаа жаа амттай. Grimix-ийн нөгөө нь сурчлаасан double chips шүү дээ. За би наадхан чи 8-ыг өглөө. Наа чи юу н гоё чипс. Амтан ч гэсэн. Аж би 10-аас 7 л өгөх юм байна зүгээр. Зүүсэн. Шаар даарай. Чи бусад чипсүүд авалтаа. Энэ бол нэлээд 10-аас 9. За, 8. 8. энэ идэл идэл байх юм л та. Наа чи юу н дайжгүй юм. За за. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. За та би дугаа. За дараагийнх нь би сонгоно. За чи хаа чипс шав. За. Чи хаа чипс голоод. За хаан чипсийг бол би өстой а бага байхасаа иддэг байсан. Хуцаад Миний хайр чипс зэрэг яа. Дотроос нь карт март би юу н хайдаг байсан. Хаан чипсийг бол Би л нэлээд Spider-Man-тэй иддэг байсан юм аа. Би л баянаа Надад л яг энэ нь гоё. Эцний ямар ч өнгөгүй тийм. Тийм гэхдээ ер нь үндэсний өвдөлтөд дэмж хэрэгтэй шүү дээ. Үнэ. Яа. Үнэ үнэ. Энэ наа баах амар гоё амттай өгдөг гэсэн. Одоо амтгүй болсон юм. Бараг амтгүй тийм. Гэтэ надад бол гоё юм ирэл. Гэтэ хүн амтных нь илүү гоё юм аа. Цэгэргэн. Би нэг ихтэй яад биш байгаа та. Энийг шүлсэж байгаа амар зөөлхөн болгож иддэг. Өвдөг байсан юу? Нэ. Гэхдээ би л амар зөөлрүүлчихдэг байсан юм. Одоо ни хар. Энэ дотор нэм хийж байгаа юм. Ингээ яад байсан. За за, хаан чипстэй 8-ыг өгнө. За 8. 7. 7 гэж. Зайлаа миний хаан чипс. Хэвчтэй. Оны. За хамгийн балаа нь ер нь оньё. Үгүй ийм л жоо тэр тэнэг ш. За наад наад шааж өгвөл. Аюул үгүй. Ятас гоё шүү дээ. Улгаан. А рулаа нөгөө энэ нь өстой. За наад чи мэдэхгүй. За за залуу үз. За энэ за. На пиатас Юу пиццас нөө, ямар ч амт юм. Sour cream onion. Пиццад ямар ч амтгүй байсан юм тийм. Улаан нь хамгийн бэст. Өнөө юу лээ. 5 онц хэлсэн. Уурлаа чи ёо. Яа бүр чипс зад чи ядрааш. Ятас тийм. Ядраас гişээ. Мм. На голхсантай л нэ. Мм. Дажгүй ч юм уу? Надад нэг тэрэг амттай байгаад идэв шүү дээ. Энэ гоё л биш. Юу вэ? Ба часис амттай юм. Би энэ малгай. Сонгон бол янз амт гэж байна. Энэ гоё юм шүү. Гоё. Энэ нөгөө нэг амар амтгүй тэнгээсээ л гоё юм. Сонгон дуртай хүмүүс л гоё юм. Мм яг дажгүй юм гэтээ ихээр нэгдэж байвал энэ заа юм байна. Яг амар Гэсний өрөө. За таал бол миний хувьд шүү дээ. Хамгийн дээгүр баринд яваал юм. Миний хувьд чинь юу лээ? Таавл шүү дээ. Энэ таавлын дээгүр орол орох л юм. Яг сонгон иддэг хүмүүс л. Юм өстой аим. За 8-ыг өгчих юм уу? 8 уу 9 үү? За 9-ыг амсч байгаа болно. Би өнөөдөр 8-ыг өгмөр юм гэтээ. Аа дахиад ихээр нэгдэж байвал заа болохоор 7. Баялаа өгөх юм. Чипсийг ихээр идэж явснаа. Сүүл рүү амт нь амтагдгаа гэж шүү дээ. За би энэ ч одоо за 8 өгч одоо. За сая 8 7 болно. өгсөн тий. Дэлбэд өгсөн. Би бас 8. За айлыг үү. За чи нүдэ энэ чам байраа тавьж сонгоолно. За. Болоо зах уу баруун уу? За Нүдэ. за нүдэ. За би зүр авшаач идүү. За авшаа за. За очир. Ялцааш та өрөө. Яг яах гэдэг. Чипс чипс зөөгд нүгөө юу. Гүү гүү гүү. Зүгээр ингээд яаж штэ тийм юм. Юу хийгээд байгаа юм бэ? Би та хоёрын сүүтрийг харж байгаа штэ ой. Оо цаг. Би авшаах шүү. Баяжаарай, баяжаарай. Яг байранд тавих гал шүү. Мөө яа чипс идээд байгаа юм бэ? Үгүй ээ. Өө яач ой. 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 За найлаа. За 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 одоо яг одоо яг одоо яг. За Одоо яг нөгөө гурвыг. за тэгвэл авчих. За чи чипс хийж яах. Нөр даахгүй. Аха. Тэгэхээр 1 2 3 юу штэ. Тийм байна. За тэгээд. За 1 2 3. 3. За өөстө. Өөстө ч юм бас. Өөс та. За. Зүгээр гүний давтсан юм шиг. За. Кимчитэй тий. Аа, нааш кимчит амар гоё. Бараг баянаг нь чигш биш нэг том. Мм. Бэж та. Энэ яагаад юм сонио амттай. Харин Олон чипс давхарлаж игээд байж. Надад л гэхдээ гоёор л. за усны тайм аа шиг. Тэгвэл нүгүүд амт нь арчдаг байхгүй. За тэгээ. За одоо ихсэн юм. Эцэг юм. За за 9-ийг өглөө. Ер нь таавлын дээгүүр ороход 8. Би нэг баг хийш хийсэн 8 өгчлээ дөө. Тэр лээс нэгдүгээр орно гэж баг бодоод байна. энэ үү? Ягаан лис ч бас лэвгүй шүү. Гэтэ жоохон яг энэ идэж амт сулцаа санагдах. За мен 9-ийг өгсөн шүү. Суустаар. Энэ юу юм байна? Аа? 9 юм байна. Би сая идэг өгч үү? 9 өгсөн шүү. Зөв зөв хөр. За дараагийнх. За шууд хамгийн онионос. Онионыг бол мэдчихээн л да ямар хамттай юм. Нонгшим оны. За Жохон чипс гэж жохон сонио. өсөр хиймэлтэй. Аа. Энэ яг төмсүү юу вэ? Юу гарч. Энэ бол энэ гоё чипснүүд яаж Тэгээ төмс төмсөн дээр ч халуун ногоон болчихсон юм шиг. Нэг амт байхгүй. Энэ төмс өшөө. Бас би 6 өглөө. Мэс амар халуун ногдон мөтлөө. Нэг амт Гоё юу? Гоё юм байхгүй мөртлөө халуун байгаа. За 6 навч юм. 5-ыг Энд 10-аас 5 юм байна уу? За дараагийнх руу орцгоё. Яг энэ чинь хамтхан үний үед гайгүй. Ядаа бахтай нэг Гэхдээ надад тэр юу гоё санагдаад байгаа юм шиг одоо. Юу вэ? Амт. Үгүй тэр нөгөө нэг театр юм шиг ногоо. Харин тий. Театрын ногоон бол зөнгөр хүмүүс. За энэ бол ер нь бол Чипсний final хаа. boss. Чипсний хаа. За. За гэсэн. Энэ ямар амт юм? Крафтен. Хад шүү. За шаа. Энэ жоох мяа л явчих. Амар халуун ногоонуудын араас жоохон амт нь гарч ирдэггүй. Чипс тий. Чипс. За чиний юу гэж юу өөстөр гэсэн үү? Мм. Ой чивэрч юм. Усан гоо гоё амт амт чинь. Мм. Энэ доош. За за ер нь тэгэл энэ хитэх вэ? Бараг төсөв өгөх юм шүү. Тэгээд тэгээд яг Сүүлд нь 10-ыг ялна. яг final final 5-ыг нь оролцуулчих. Тэгж жаад яг номер 1 шийдээ. За тэгээ. 3 2 1 гээд. За наадах удаа ойртуулчих. За одоо яг хамгийн best 5-ыг тодруулж байгаа нэгтгийн сонго. За best 5 бол өө star байгаа. Өөстөр. Тэгээд Таавал. Тэгээд хаан арай байхгүй. Наач байх юм уу? Аа. За тэгэл Piatos юм шүү. байж та. За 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 Piatos за. Хаанч их сүрхий гологдсон шүү дээ. За энэ таваас За энэ тавыг одоо нэг амсчих эхлэв. Надаа энэ л баг нэгт оруулчмаар санагдах юм. Ногоон. Одоо дахиад нэг амсаад үзье. Бүгднээс нэг нэг амсаад үзье. Ногоон гоё санагдахгүй нү? Би эсвэл сонгон дуртай юм уу? Ногоон л гоё юм. Мм, гоё. Таны хасъя. За, энэ- Энэ хаслаа шүү. Топ 3-аас хаслаа. Топ 5-аас топ 3 тодорлоо шүү дээ. Тэ чи ой. Бусдаа амт амттай Аа яа. нэг л л та. Би бол надад амтчин ласчмаар санагдаж байна юм жижиг. Шаар энэ амар гоё. Эсвэл жоохон жижиг санагдах юм аа. Тэр тийм. Нэг лейси хүүхд шиг л юм. Тэгэл үлдсэн гурыг харалтаа амт л хасагдахаар байгаа сте. Замцыг хаслаа шүү. За. Нэг дээр тава энэ ингээд байрлуулж. Ха? Нэг дугаар нь байрлуулж. Энэ нөр тав. А зүрх тэнийг юу орох вэ? Энэ тав. Дүүрт юм. Байж байж дугаар алдлаа үзчихлээ. Өөстөр баг дөрөвдийн лейс юм шүү. Өөстөр гоё амттай юм. Амтлаг өөстөр маань нэг барин чи надад тах. Таахлаас ихтэй гоё бас тийм. Тав дүүрт нэ. Тав юм уу энэ? Пятас. Театрсыг дээшээ 3 лоо биш ээ. 3 лоо. Пятус 3 3. Таах дөрөвлөө болсон юм шүү. Ногоон бест л дээ. За яах юм? Бид нар нэг хуралдаж байгаа нэр гэж орж байгаа. Хор. Тав ингээ тав дөрөв энэ пятас гурав. Одоо на тав дөрөв пятас За гурав. зөв зөв. За энэ хоёрыг одоо 2 1 нэг шийдэх. Аа. Энэ хоёр. Файн хоёр бас. Яа. Я баг өөстөр баг дуусч муусаад баг өөстөр хэл тарах гэдэг юм шиг байна. Ингээл. Яг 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 л энэ юм шүү. За явтаа 5 дугаар байна. Чам асхад. Тэ. Асхад. За 5 дугаар байна ам чипс орлоо чим. Ямар ус юм бэ? Монгол ус тийм. Амт гээд ямар үг юм? Монгол. Орос юм шиг шүү дээ. Оростай өтер гэдэг гэж. За Орос чипс амт орлоо 5 дугаар байна. За тэгээ 4 дугаар байна. Таах. 3 дугаар байна. Пятас ногоон. Гэтэ улаан илүү гоё санагдав. Аа. Нөө яг энэ зурган дээр байгаа ийм юмтай хольж идэл гоё л. Ам цагаан өнгө. Ямар соус юм бэ? Салса. Салса шээ. За 2 дугаар нь чейз. Оо нэгдүгээр нь орно гэж бодсон. Чи өөстөр бол Өөстөр боглоо. Өөстөр дууссан ба шүү дээ. Өөстөр кинг кинг юм байна өө. Кинг ч өөстөр. Энэ ялангуяа юуны? BBQ гэж. Кимчи нь бас л орсон бол бас эвгүй байх хэвээр. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгахад бэлэн болсон байна. Тэгээд дараагийнхаа stand off бичлэгээр уулзцгаая. За За, за up биштэй малаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Биш ээ. О дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Ингээл дуус. Биш ээ биеэр хийж чадсангүй. Би энэ чи ороод зэ. Зээл.